Хэнтий аймгийн Норийхон суманд суугаа нөхөр Дамжин овогтой Батуягтан төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж Хөвсгөл аймгийн Бүрэн дахь сумаас Гэргий Отгонбүрэн хүү Ууганбаатар Баян хүү Отгон хүү Цогт очин дараасан гэсэн хүндэтгэл бэлэглэснийг зориулан гудамжид хаар заргаж байгаа. Сайн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе, сайхан хаварж байна уу? Аа за. Батуяг мөн үү? Тий. За, Батуягтай өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс өдөр гал халуун баярын мэндийг үүний өмнө хүргэе. Аа, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? За, манай хэний санал хэлсэн юм болов? За, тэгэлгүй яах вэ? Эрийн хиймэр өрхийн тэргүүн энэхэн орчлонгийн ганхашгүй баг нь эрвээ хэврийн элэврэл төлгөөн аав эрхмийн дэд бахархал хандаа энэ хорвоод ирсэн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Эрхэм дэлгэр бахархал ханиараа дандаа бахархаж явдаг шүү. Ханыгаа уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөө. Хандаа дэндүү ихээр хайртай төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж таныг эрийг гэргий Отгон бүрэнгээс нь мөн тэнгэрдэг хиймэрлэг цог золбоо хүний дээд аавдаа хайртай шүү. Аавын минь нүрт урам багтдаг, аминчилж хэлэх үг багтдаг, аавын минь нүрт хайр багтдаг, амьдрал дүүргэх шагнал байдаг шүү. Аава үргэлж үрсийнхэн төлөө халуун хайран харамгүй өгч байдагт баярлалаа. Танд төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж таны хүү Ууганбаатар, Баян хүү, Отгон хүү Зогточор нараас нь гэсэн хүндэтгэл бэлэг ирсэн байна. Хөвсгөл аймгийн Бүрэн тогтох сумаас бахархал аавдаа хандаа гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, баярлалаа. За, тэгээд энэл торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та минь хайртай эрхэм гэргийдээ болон үр хүүхдүүддээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За. За, ханыг ихтэй хайртай шүү, хүүхдээс суртаа гэсэн. За, тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг танд минь зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Утсаас хадгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой та. За. Өглөө мандах нар шиг, өөдөн ассан гал шиг, өрх гэрийн тэргүүн өөдрөг үзэлтэй аав минь ээ. Айл гэрийн эзэн амгалан тайван ноён руу агт морьдын хань адууны хийморьтой аав минь. Дэндүү сайхан заяа дулаан нөмөртэй уул, дэргэдэгт бүгдэн хийсэн дэлхийн дайтай нар уул аавдан хөвүүд нь хайртай. Тэнгэрэлэг сайхан жавхаа эрен хийморь ханиараа бахархаж явдаг шүү гэргий. Дангайн тэнгэрт ургасан цэцэг шиг хангар цээжинд чинь наалдахсан мөнх тэнгэрт шүргэх зулзаган бус шиг мөрөн дээр чинь сууж тоглохсон аваа. Зүүдний минь унагыг хулжихаас өмнө, зүрхний минь цэцгийг гандахаас өмнө халуун хураар бүрийн тэтгэгч ааваа, хайрынхаа үгээр хүүгээ шагнаач ааваа. Хайртай ханьдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хайртай шүү гэр бүлээсэн. Холсон жаргах хувь тавилангаар хонгор чамтайгаан би учирсан. Хоёр биендээ ижилтэн дадсаар хос баган шиг амьдралыг үрлсэн. Түүр тэшгүй чаг нуруундаа үүрсэн. Түшиг тулгуур болсон хань минь нэгэн биений минь нөгөө тал нэгэн насны үнэнч хань чамдаа дэндүү ихээр хязгааргүй ихээр хайртай шүү. За танд болон таны гэр бүл амьдралд энэ ертөнцийн гэгээн нансаг жаргал бүхнийг дээдлийн өрөөн хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлалаа, та баяртай. За, баярлалаа. За сэтгэлийн сайхан цацаад байдгийг хүндэтгэн зориулсан хайртай гэргий болон өрсөлдөн хан цангар орчлонгийн хамгийн дэлгэр дэгш жаргал бүхнийг дээдлийн ерөөн хүсье.